Сайн байна уу? Та бүхэнд Монголын мэргэсэн нэгтгэл муудагчийн институтийн сургалт шалгалтад хэрхэн бүртгүүлэх талаар зааварчилгааг танилцуулж байна. Монголын мэргэсэн нэгтгэл муудагчийн институтийн Monicpat сайт руу хандаж гишүүн нэвтрэх товчийг дарна. Үүний дараа өөрийн нэвтрэх нэр нууц үгээ оруулж динамик систем рүү нэвтрэнэ. Нэвтэрч орсны дараа сургалтууд цэсний бүх нээлттэй сургалт хэсгээс нээлттэй сургалтын мэдээллийг харах боломжтой. Жишээ болгон танд нэг сургалтад бүртгүүлж үзүүлье. Сонгосон сургалтын бүртгүүлэх товч дээр дарж ерөнхий мэдээлэлтэй танилцаад дахин бүртгүүлэх товчийг дарна. Үүний дараа дараах товч дээр дарж сургалтын гэрээний хэсэг рүү шилжинэ. Сургалтын гэрээний баруун гар талд байрлах хувь хүн болон байгууллага гэсэн сонголтоос сонгож мэдээлэлээ оруулаад гэрээтэй танилцсан хэсгийг чагтлана. Үүний дараа төлбөр төлөх товч дээр дарж нэхэмжлэгээ үүсгэнэ. Үүссэн нэхэмжлэгийн дагуу төлбөрийг дансаар шилжүүлэх болон QPay үйлчилгээг ашиглан төлөх боломжтой. Та өөрийн сонгож баталгаажуулсан хичээлээ сургалтууд цэсний миний үзэж буй сургалтууд цэснээс үзэх боломжтой. Та бүхэнд амжилт хүсье.